За сайн бацхан уу? CryptoGuys-ийн 4 сарын 20-ны дугаар бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаараар үн ханшийн мэдээлэлээс гадна за биткойнтой холбоотой маш гайхалтай мэдээ мэдээллүүд бас гарсан байгаа. За мөн дээрээс нь Dogecoin за хамгийн сүүлд нь үзэгчдээс бас нилээдгүй санал ирүүлээд байгаа XRP coin-тэй холбоотой мэдээ мэдээллээр хүрэх болно. За тэгээ мэдээ мэдээлэлд орё. За биткойны ханшууд бол урчигдрын огцсон мундалтаас маш хурдан сэргэлт аваад өчигдөр бол 57,000 хүрээд за өнөөдрийн байдлаар бол нэг 53,000-аас 55,000-ийн хооронд харьцангуй хүндлэн чиглэлийн хөдөлгөөнд бол шилжсэн байна. За энэ огцсон эргээд 57,000 хүрсэн үний өсөлтийг бол өнгөрсөн 24 цаг дотор батлагдсан. Бас биткойнтэй холбоотой нэлээд чухал чухал шийдвэрүүд бол нэлээд нөлөөлсөн гэж бол харж байгаа. За үүн дээр нэмэгдээд ихэнх хүмүүс бол саяынхыг бол огцсон уналт биш сайхан хямдрал боллоо гэсэн талаас нь бол харж байгаа юм байна лээ. За та бүгдийг бас саяын хямдралыг дайлуулдуулаад бас портфолиогоо нэмээд авч исэн коинуудаа ахиулаад авсан гэж бол итгэж байна. Миний хувьд бас иймэрхүү үнийн уналтанд зориулж бас тодорхой хэмжээнд кэш нөөцлөөд за хямдралаар бас авсан урд нь авч исэн коинуудынхаа үнийг доороос барьж аваад бас урд нь авч исэн үнээ одоо дундажлаа доошлуулах талын одоо зарчмыг бол баримтлаж ажилддаг байгаа. За энэ ч утгаараа бол миний хувьд ч гэсэн бас сайхан хямдрал боллоо гэдэг талаас нь бол харж байгаа. За энэ мэдээллийг бол CoinDesk бол баталгаажуулж өгсөн байгаа. За энэ дээр бол buy the dip mentality буюу одоо үн хямдрахт нь одоо авах тэр зарчим бол маш хүчтэй нөлөөлөөд 51,000 дээрээс бол эргээд маш хурдан бослоо гэсэн мэдээллийг бол гаргасан байгаа. За гítэл энэ үнийн уналтыг бас урдчлаад зурцсан хүн байж ах юм байна. За хэрвээ энийг харж байгаа бол одоо энд бас бүрэлдэхүүн харагдахгүй байж магадгүй. Гэхдээ энэ зураг бол энэ дээр тавьснаар 4 сарын 11-ний өдөр бол зурагдсан зураг байгаа. За энийг бол Лома гэдэг нэртэй хүн бол аналист бол зурж гаргаж тавьсан байгаа. Онлайн орчинд бас нэлээд нэртэй 218,000 дагагчтай ийм залуу байгаа. За тэгээд 4 сарын 11, 12 гэдэг маань бол энэ хавцаа. Одоо энэ 4 сарын 11, 10, 11, 12, 13 гэд ерөнхийдөө бол үнийн чиглэл бол дээшээгээ нилэн эрчтэй явж исэн үед зурсан зураг байгаа. За энэ зурган дээр үзүүлснээр бол за биткойны ханш бол 61,950 резистентийг бол хэд хэдэн удаа шалгаад за эргээд доошогоо бол унаа, унахтаа 50,000-аас 51,000-ийн хоорондох энэ талбар дээр унаад энчэнээсээ бол та баунс аваа дэше явна гэсэн мэдээллийг бол тавьсан байгаа. За тэгэн гууд одоо яг сайхан өсөө явж байхад ийм зураг зурж юм. За дээрэс нь одоо энэ хүний төгөл цаашаага яах вэ гэсэн энэ цаатлын шугаман дээр бол бас нэлээд анхаарал бас тавигдаад нэлээд цахим орчинд бас шуугж байна. За энэ хүн бол хэлэхдээ биткойны ханш энэ 7 хоногтой юм уу? Ирэх 7 хоногт 70,000-ыг давж гарна гэсэн энэ одоо мэдээлэл нь бол бас олны анхаарлын төвд нэлээд ороод байна. За тэгээд яг энэ хүний хилсэнчлэн одоо 13-ны огцсон өсөлт дээшээгээ 64,000 хүрээд за тэгээд эргээд 50,900 руу буюу яг энэ хүний зурсан зургийн дагуу унсан нь бол бас их сонирхолтой байна. За мөн энэ хүнийг би бас цаашдаа дагаж эхэлсэн байгаа. Тэгээд энэ хүний бас зураг бусад мэдээ мэдээлэлтэй хоочтой бас нэлээд ойрхон анхаарал тавиад явах болно. За түрүүн хэлсэн өнгөрсөн 24 цагийн дотор нэлээд сайхан сайхан мэдээллүүд бол гарсан. За бас нэг зүйлийг хэлэх гэсэн юм а. Би бол одоо мэдээ мэдээлэлээ бэлтгэхдээ аль болох одоо өнгөрсөн 24 цагаас өмнөх мэдээ мэдээллийг авахгүйгээр өнгөрсөн 24 цаг дотор болж өнгөрсөн хамгийн чухал мэдээллүүдийг бас түүж оруулах зорилготой гэж ажилдаг байгаа. За энэ бол 14 цагийн өмнөх мэдээлэл байна. За яг хөө зарим нэг одоо мэдээлэлдер бол 4 сарын 20-ны өдрийн мэдээлэл гэж гардаг, зарим нэгэн дээр нь 19-ны мэдээлэл гэж гардаг. Энэ бол цагийн зөрүүнөөс шалтгаалж байгаа. Гэхдээ аль болох 24 цагийн доторх мэдээ мэдээллийг бас хүргэдэг шүү. За энэ дээр бол одоо блокчейний холбооны тэргүүн одоо олон нийтийн дунд үүсээд байсан одоо Америкийн нэгэн улсын засгийн газар, тэ төв банк одоо санхүүгийн зохицуулах хороо биткойнд одоо хориг тавьж магадгүй гэсэн шийдвэрийг одоо айцыг эрс няцаасан юм. Одоо ярилцлагыг бол өгсөн байгаа. За энэ бол интернет орчинд бас нэлээн бас чухал мэдээ гэж бол харж байна. За мөн дээрэс нь Morgan Stanley, за энэ одоо Америкийн одоо хөрөнгийн банк тийм ээ.
За дээрэс нь Хятад улсын ард түмний банк одоо ийм дараасан одоо зэрэг шахуу юм шийдвэрүүдийг бол гаргасан байгаа. За энэ дээр бол энэ 4 сарын 20-ны өдрийн одоо энэ 5 цагийн өмнөх мэдээ байна шүү. За энэ бол 4 сарын 20-ны өдрийн 3 цагийн өмнөх, за энэ 4 сарын 20-ны өдрийн 1 цагийн өмнөх мэдээллүүд байгаа. За ингээд зэрэг зэрэг одоо энэ байгууллагууд за дээр нь одоо энэ Хятадын ард түмний банк гэдэг маш том банк бол биткойныг бол нэлээн хүчтэй бол эсэргүүцдэг байсан газрууд бүгдээ одоо биткойныг нэлээн хүлэн зөвшөөрөөд за энэ бол одоо хөрөнгө оруулалтыг одоо орлох зүйл муу юм байна, дижитал хөрөнгө муу юм байна гэсэн одоо мэдээллийг бол гаргасан нь одоо биткойны ханшд бас нэлээн нөлөөлсөн баха. За мөн дээрэс нь одоо Английн төв банкнаас ажлын хэсэг гаргаад дижитал мөнгөнд дэвсгэртийг бас судлах ажлын хэсэг гаргаад ажиллаж байна гэсэн мэдээлэл бас 18 цагийн өмнө гарсан байна. За дээрэс нь за Америк нэгдсэн улсын хууль тогтоогчид одоо санхүүгийн яамдаа бол хандаж мэдэгдэл хийсэн байгаа. Энэ дээр бол бид нар бол биткойныг тоохгүй өнгөрөөж болохгүй. Хэрвээ тэгэх юм бол Америк бол нэлээ хойно ноцроод одоо хоцрогдсон шүү гэсэн мэдээллийг бол гаргаж ирсэн байгаа. За энэ бас нэлээ онлайн орчинд нөлөө үзүүлэх үс том мэдээ гэдэг нь бол ойлгомжтой. За тэгээд энэ хүн бол хэд хэдэн жишээ аваад ярьсан байгаа. За энэ дээр бол JP Morgan компани захирал бол биткойныг 2017 онд бол зүгээр нэг хөөс те одоо бараг lower утгатай юм ярьж исэн. За гэтэл одоо JP Morgan компани маань хэрэглэгчтэй биткойн хадгаламж санал болгоод явж гин гэдэг бол эхнээсээ том том санхүүгийн байгууллагууд бүгдээрээ биткойныг хүлэн зөвшөөрснөй шинжээ гэдэг бол цохон тэмдэг гэж ярьсан байгаа. За энэ бол мэдээж манай биткойн орчинд бол нэлээд нөлөө үзүүлэх үс том мэдээ болсон байгаа. За тэгээд дараагийн хэсгээр бол мэдээж бүх хүний анхаарлын төвд байгаа одоо Dogecoin сайн одоо огцсон уналтын үед бол ганцаараа ногоон байсан, ганцаараа ногоон өнчсөн, тэрж VTL дэшигийн үн одоо өсөх трендэд бол явсаар байсан coin байгаа. За тэгвэл Dogecoin-тэй холбоотой одоо Doge Day буюу одоо 4 сарын 20-ны өдрийг бол одоо албан бусаар Dogecoin-ийн өдөр гэж бол гаргасан юм байна лээ. За Elon Musk-тай холбоотой юм тэмдэглэлт өдрийг бол бас гаргачихсан байгаа. За тэгээд Doge Day болох гэж байгаатай холбоотойгоор Dogecoin-ийн үн бол бас нэлээд өслөө гэсэн мэдээлэл бол гарсан байна. За мөн Doge Day яг 4 сарын 20-ны өдрөө бол Dogecoin-ыг 69 центэс 1 долларын хооронд хэлбэлцэх байхаа. Зарим нь бүр доллар давах байхаа гэсэн ийм үнийн янз бүрийн таамгууд бол бас интернет орчинд нилээдгүй явж байгаа. За тэгээ үүнтэй холбоотойгоор бол за Elon Musk-ийн SpaceX төсөл бол 4 сарын 22-нд бол олон улсын сансрын станц руу бол хөөрнө. За мөн одоо Elon Musk нэг твит дээрээ болохсээр зэрэг би бол жинхэнэ Dogecoin-ыг жинхэнэ саран дээр авиач тавинаа гэсэн юм мэдээлэл бол нэлээд олонд бас шууган тарьсан мэдээлэл байгаа. За тэр ч утгаараа одоо энэ Doge Day болон 4 сарын 22-ны энэ SpaceX-ийн одоо ланчиг бол хүмүүс нэлээд Dogecoin-ийн үнэнд бас нөлөөлөх байхаа гэсэн маягтайгаар бол хүлээж байгаа. За тэгээд энэ дээр мөн бас одоо 2 хоногийн өмнө юм юу тавьсан байна, пост тавьсан байна. Dogecoin-ийн стандарт одоо дэлхийн санхүүгийн систем гэсэн юм юрн бол иймэрхүү мемэнүүдийг маш их тавьдаг байгаа. За мөн одоо SpaceX-ийн одоо schedule байж байна. 4 сарын 22-нд одоо олон улсын сансрын станц руу бол хөдөлгөхөөр одоо хуваар гарчихсан байгаа. За тэгээ дараагийн хэсгээр бол одоо XRP бас тийм нэгэн хүмүүсийн одоо хүлээлттэй байгаа coin XRP. За XRP дээр бол яг тийм гүц шийдвэр бол гараагүй. Гэхдээ би түрүүчийн дугааруудаар бас хэлж ийсэн SEC-ийн захирал бол солигдож байгаа. Энэ бол мэдээж яриг шинээр томилогдсон Джо Байден ерөнхийлөгчийн намын хүн бол томилогдож байгаа. За тэгээд энэ одоо мэдээлэл дээр бол одоо тизэнэс эхэлсэн маргаан тийм утгатай маргаан гэж за энэ болгоныг бол одоо ярих бол цаг хугацаа алгаа. За миний хамгийн гол эндээс онцолж авсан одоо хэсэг бол энэ байна. Энэ бол одоо шинэ одоо эхлэл тавигдах болсон гэсэн утгатай мэдээлэл бол гарсан байгаа. За тэгээ Джо Байдны одоо хүм тийм ээ. Одоо санхүүгийн зохицуулах хорооны шин даргаар одоо ирж байгаа. За тэгээ би бас түрүүчийн дугаараар хэлжсэн санхүүгийн зохицуулах хорооны шин дарга бол бас XRP-ийн асуудлыг бол хэрэгсэхгүй болох живж юу яриа байш шүү гэж бол хэлжсэн. За энэ ч мөн ялгаагүй онлайн орчинд одоо энэ таамгийг бол гаргасан хിവэрэ байна. Одоо
шин дарга бол XRP-тэй буюу одоо бүр cryptocurrency одоо маркеттэй тэр чигээр нь одоо дайн зарлах биш, харин одоо өөрсдийн карьер одоо өөрсдийн намын нэр хүнд дээрэс нь хөрөнгө оруулагчдын талд шийдэр гарах магадлал одоо нэмэгдлээ гэсэн утгатай мэдээлэл бол гарсан байна. За энэ нь бол одоо XRP одоо инвесторуудад бол нэлээд том одоо горилог гэх юм уу да, тий яг шийдвэр бол биш, горилог бол үүсгэж байгаа. За мөн дээрэс нь одоо XRP-гийн XRP бол одоо өнгөрсөн жил Flare Network-тай бол хамтарсан байгаа. За Flare Network-ийнхэн бол одоо утгагүй airdrop-а бол бас хийх гэж байгаа юм байна лээ. За schedule одоо цагийн одоо цаг хугацааны хувьд гэх юм бол 6 дугаар сарын сүүлээр за нааш цаашаага 1-2-4 хоног байж болно. Гэхдээ яг энэ одоо цагийн хугацаанд бол бид нар Flare token-а бол airdrop хийнэ. Бүх XRP holder-ууд бол энэс хүртнэ гэсэн юм утгатай мэдээллийг бол гаргасан байна. За тэгээд өнөөдрийн мэдээллийг энэ хүрээ дуусгая. Бас гэрэл гэгээтэй сайхан мэдээ нүд хүргэсэн байх гэж бодож байна. За эргээд 24 цагийн мэдээллээр маргаашийн дугаараар уулзтлаа баяртай. За тэгээд манай сувгийг дэмжиж лайк, share хийгээд өгөөрэй. Баярлалаа.